Хэлбэлзлээ нууцыг хадгалъя гэдэг тоглоом тоглоцгооё. За, энэ тоглоомын дүрэм бол маш энгийн. Чимээгүй бөгөөд байшинд байгаа харсан зүйлээ бусад найз нартаа хэлэхгүй. А багаараа харсан зүйлээ нэгтгээд багшийнхаа өгсөн наадаг цаасан дээр харсан зүйлээ нэг нэгээр нь бичээд самбар дээр байшинд юу байсан бэ гэсэн асуултанд хариулах, тийм ээ. За, нэгдүгээр алхам. Байшингийнхаа янз зангаар хараарай. Гэрэл босгох уу? Тойроод хар хар. Бүгдөөрөө тойроод хараарай. За, ингээд тойроод тойроод. За, дууссан ба ногоон картаа өргөөрэй. Бүх гишүүд нь харсан байна. За, сайн байна. За, наадаг цаасан дээр харсан зүйлээ багаараа ярилцаад нэг нэгийг бичнэ шүү. Юу харсан бэ? Байшинд юу байна бэ? За, харсныгаа 7 хоног зүгээр хоорондоо ярилцаа. Юу харсан? Аа, юу ч харагдаагүй, юу ч харагдаагүй. Би ч харагдаагүй. За, бичсэн багууд самбар дээр хараад байшинд юу байсан бэ, самбар дээр хаагаарай. За. За, тэгээд тэр найзынхаа санааг харахгүй байсан. Аа. Сайн байна. Шинэ санаа байвал гараад бичээрэй. За, баярлалаа. За. Тус чинь болж байна. За, гэрэл баг. За, гэрэл. За, энэ хэний багын санаа вэ? Юу ч харагдаагүй гэнэ. За. Зураг. Цонх харагдаагүй дөрвөлжин дүрсэлсэн ялагдсан зүйл байсан. За, энэ ямар баг вэ? Гэрэл баг. Гэрэл баг болохоор би дотор цэцэгний зураг байна, мөн юу ч харагдахгүй байсан гэсэн санаанууд гарчээ. За, ер нь та хэдийн ингээд харагдсан зүйлийг ажиглахад бол ер нь юу ч харагдаагүй гэсэн санаа бол гарсан байна. Яагаад юу ч харагдаагүй вэ? Гэрэл. Өө, зүйтэй. Байшинд ямар байсан? Харагдаагүй байсан. Тэгвэл бид нар байшинд байгаа зүйлийг яавал харах вэ? Зүйтэй. За, тэгэхээр өнөөдрийн сэдэв бол гэрэл бидний амьдралд ямар ач.